За, гурван зүйлийг бол ярмаар байна. Нэгдүгээр дөрөв пүрэвдэрч хэллээ. Хуулийн байгууллагын толгой дээр хуулийг үл хүндэтгдэг шунлын дэв очихоор юу болдог гэдгийг бол бид маш сайн магц цусаараа мэдэрсэн. Тийм учраас сайн хүн олж тавихаас гадна тогтолцооны зоригтой шимтгэлүүд бол өгүүлэгдэж байгаа. Ардчилсан эрх зүйт улс орнуудад байдаг шиг хууль зүйн сайд, ерөнхий прокурор хоёр нэг хүн байхад бол 6 жил томилогдно уу, нас нь хэд байх энэ төр бол нэг асуудал биш. Тэр улсуудад хууль зүйн сайд, ерөнхий прокурор хоёр нэг хүн байхад бол санаа зовхгүй байгаа. А тэр улсуудад хууль зүйн сайд, дотоод иргэн сайд хоёр нэг хүн байхад бол харин айж сэргээдэж байгаа. Яагаад гэвэл хэрвээ хууль зүйн сайд, дотоод иргэн сайд хоёр нэг хүн байхаар тэр нь цагдаагийн сайд болж хувраад улс нь цагдаацсан төртөл болж хувирд юм байл. Тэгэхээр ийм том тогтолцооны шимтгэлийг зоригтой хийх хүлээлт бол байгаа гэдгийг би энд хэлэхийг хүссэн. Хоёрт нь ерөнхий прокурор томилогдох гэж байна. Прокурорын байгууллагын тухай хуулийн 3 дугаар зүйлийн 3.1.11 дээр нэг ийм үг өгдөл. Хуулийг нэг мөр хэрэгжүүлэх гэж Монгол улсын нутаг дэвсгэр дээр хууль олон нүүргүү нэг байхын тулд энэ байгууллага оршин байгаа тухай ярьж байгаа. Тийм учраас би хэд хэдэн хуулийг зүгээр сануулмаар байна. Бүр протоколд үлдэх гэж байгаа. Прокурорын тухай хуулийн 63 дээр прокурорын тэтгэврт гарах насны дээд хязгаар 60 нас гэж бичсэн байна. Төрийн албаны тухай хуульд 41-ийн 2 дээр хуульд өөрөөр заагаагүй бол дээд хязгаар 65 нас гэж бичсэн байна. Төрийн албаны хууль хуульд өөрөөр заагаагүй л гэдэг үгтэй. Хуульд өөрөөр заасан прокурорын тухай хуулийн дээр байгаа. Хуулийн энэ зөрчлийг арилгахгүйгээр улсын хурл шийдвэр гаргавал хоёр өөр шийдвэр гаргана. Улсын хурл жоохон хожуу хойшоо сууж ажиллаж байгаа байх. Үндсэн хуулийн цэцээс 2025 оны 2 сарын 14-нд 2 дугаар тогтоолоороо дээд шүүхийн шүүгч нартай холбоотой тэтгэврийн настай холбоотой маргаан шийдвэрлсэн. 55 нас гэдэг маргааныг. Хэрвээ улсын хурал 60-аас дээш настай хүнийг хуулийн байгууллага дээр томилох гэж байгаа бол хуулийн зөрчлийг арилгах ёстой шүү. Арилгахгүй бол ард нь үндсэн хуулийн цэц рүү өсөрчихвээ гэж болгоомжилж байгаа. Ажил авж байгаа хүн нь ч ажил явуулж байгаа хүмүүс нь ч үндсэн хуулийн маргаан руу очивол энэ бол эрсдэлтэй. Тийм учраас протокол дээр би маш тодорхой сануулж байна. Шүүхийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахаар байгуулж байгаа ажлын хэсэг хууль зүйн байнгын хорон дээр хурдтай ажиллаж энэ зөрчлөө арилгахгүй бол энэ өөрөө төвөгтэй байдалд аваачин шүү гэдгийг дахин сануулж хэлж байгаа. Гуравт нь энэхүү хэрэг шөнө хэлсэнчлэн үнэхээр одоо прокурорын манлайлалаар нэг ажил хийх цаг болсон. Прокурорууд ялах үйл ажиллагаагаа шүүхтэр явуулах ёстой. Гэтэл энэ мөрдөх байгууллага чинь шүүхтэр ажилдаг биш, хэвлэлдээр ажилдаг байгууллагууд болоо хувирчлаа. Сүүлдээ хууль зүйн сайд нь хүртэл прокуророос зөвшөөрөл авсан хэсэг нь мэддэхгүй хэргийг хэвлэлээр ярьдаг болж байна. Энийг зогсоохын тулд тэр прокурор гэдэг хүн процессын эзэн хувьдаа шүүх рүү яллах үйл ажиллагаа явуулж энэ хэргийг толгоогоор хариуцаж орж байгаа хувьдаа ямар ч албан тушаалтан прокурорын гадуур энэ хэрэг ярьж байгаа үйл явдлыг тасах ёстой шүү. Хэвлэлдээр биш шүүхтэр шударга ёс тогтдог, хууль амилдаг, нотлох баримт үн цэнтэй. За 1 минут нэмж өгье. Дахин хэлье. Хэвлэлдээр PR шиг биш, улс төрчид шиг биш. Шүүхтэр хууль амилдаг, шударга ёс тогтдог, нотлох баримт үн цэнтэй байдаг энэ хуулийн засаглалыг, хүний эрхийн хамгаалтыг прокурор одоо манлайлж ажиллах цаг болсон шүү. Мэргэжилдээ үнэнч байх гэдэг бол маш чухал. Бид нар үгийнхээ ихэнд хэлсэн. Хууль дээдэлдэггүй мэргэжлээ үл тоомсорлдог шунлын дэв хуулийн байгууллагын толгой дээр очихоор ямар аимшиг болдгийг. Би жаргал сайхан прокурорд мэргэжилдээ үнэнч байдаг, хуулийг эрхэмлэдэг гэдэг байр сууринд нь итгэж байна. А хуулийг нэг мөр Монгол улсын хэмжээнд үйлчлүүлэхийн тулд хууль тогтоогчид бас ажиллаа хийх ёстой.